За Монтерото сургууль маань 18 онд анх үүсгэн байгуулагдсан 30 гаруй хүүхдэд 15 гаруй багш ажилчдтай одоо үйл ажиллагаа эхлүүлжсэн бол өнөөдөр 2022 он 620 гаруй хүүхдэд 70 гаруй багш ажилчдтай үйл ажиллагаа үргэлжлүүлж явж байна. Манай хувийн сургууль эцэгчүүд өнөөдөр одоо энэ завгүй стресстэй үр дүнд суурилсан нийгэмд эцэгчүүд маань өөр хүүхдүүдэд сурч болсон хүмүүжүүлэхдээ цаг наргүй ажиллаад хүүхдүүдэд одоо цаг гаргах нь багассан тийм. За энэ утгаараа бид нар ерхий боловсролын үйлчлэгээ хүүхдийн хөгжүүлэх дугуулан сэгт гадаад хэлний хичээл за өдрөнжүүлэх гэсэн цогц үйлчлэгээ үзүүлдэг. За хүүхэд бүр онцгой гэсэн одоо өрөөтэйгээр ажилладаг. Энэ өрөөгаараа бид нар хүүхд болгоны онцлог давуу тал энэ олон төрлийн дугуулан сэгт хөгжүүлэх хичээлүүдээр олж нээх хичээлдэг. За байгууллагын маань хувьд ашигын төлөө бус нийгэмдээ одоо тодорхой хувь нэмэр оруулахад одоо санал үнэт зүйлсээр нэгцсэн хамт олон маань. За бид одоогоор хоёр салбартай Баянзүрх дүүргийн 14 дугаар хооронд одоо цорын ганц сургууль. За Хаан дүүргийн 4 дугаар хооронд 2021 он сая хоёр салбараа нээсэн 267 хүүхдэдтэй одоо эхний жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа тухайн одоо шинэ бүс хараалт одоо бас сургууль цэцэрлэг энэ тагталтай байгаа хэсэг дээр өөрсдийн хувь нэмрээ оруулж ажиллаж байгаа. За амжилттай бизнес эрхлэгч гэж хэн хэлэх вэ гэвэл амжилттай бизнес эрхлэгч гэж бол одоо ашгаа 1 2 3 нуглах биш. Ашгийн одоо тодорхой заасан 20% дарахаар ашгийн төлөө бус. За нийгэмд байгаа энэ олон асуудлуудыг шийдч чаддаг тэр бизнес явуулж байгаа үйл ажиллагаа. За тэгээд бизнесийн ёс зүй, бизнесийн этик гэдэг одоо баримтлж ажилладаг. Ийм одоо бизнес эрхлэгчдийг би амжилттай бизнес эрхлэгч гэж нэрлэнэ.